Томоохон Мөнхбаатар танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү Эрдэнэцэцэг, Дашдэгш, Данзан Аравшаа шинийн нэгэн нараас нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан харан залгаж байгаа. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөнхбаатар мөн үү та? За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Өнөөдрийн энэ онцгой өдөр танд баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, дүү нарээс л байгаа. За, тэгэлгүй яах вэ? Хамгийн сайртай ахтан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Уул шиг нөмөртэй, уужуу сайхан сэтгэлтэй, аавын удмыг залгамжлагч ард минь түшиг тулгуур болсон ах минь ээ. Дүү биднээс хариу нэхээгүй, ядарч байна гэж гомдол нэхээгүй, унаж бүдэрч явхад үргэлж дэргэд түшиж тулж явдаг ахтан бид чинь дэндүү ихээр хайртай даа. Энэ орчлонгийн хамгийн сайн сайхан бүхний тээдийг тандаа болон таныхан амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Энэ орчлон та минь эрүүл энх саруул сайхан энх явж мөнх жаргахын эрхэм дээдийн ерөөлийг өргөе. Уурлуулж гомдоож байсан бол дүү нарыг уучлаарай. Танд маш ихээр хайртай юм шүү ахаа. Аавын минь оронд аав болж амин сайхан дүү нараа анхааран өдгийг хүргэж байгаа амин ачлал үргэлж тус дэм түшиг тулгуур болж явдаг танд дэндүү ихээр баярлаж талархаж явдаг шүү. Танд энэ ертөнцийн хамгийн дүүрэн бүхнийг, хамгийн дэгш бүхнийг, хамгийн тансаг сайхан бүхнийг өрөөе. Урт насалж удаан жаргаж урт удаан дүү нартаа сургаалан хайрлаарай. Танд бүхнээс илүү хайртай юм шүү. Та минь дүү нарынхаа амьдралын бахархал юм шүү. Танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Дүү Эрдэнэ цэцэг даш тэгш данзан даржаа шинийн нэгэн нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм дүү нартаа зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. Аа, дүү нартаа одоо сайн сайхан явж миний дүү нар ажил төлөв сайхан хийгээд сайн сайхан яваарай гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд за, тэгээд ахдаа нэгэн сайхан дуун цацлыг өргөн зориулж бэлэг барьж өгөөрэй гэсэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За, би ахтай хүн, бид азтай хүмүүс. Андуу ташаа явхад зэмлэж залах ах бидэнд би, адгаж зөрүүдэлбэл алганы амт үзүүлэх ах бидэнд би, алдаж эндэхэд учирлаж ухааруулах ах бидэнд би, аргаа баран өр өвдөхөд аргадаж тайтгаруулах ах бидэнд би, аягтар өвдөж хандахад асар чанарх ах бидэнд би, айж түгшихэд минь элгэндээ наах ах бидэнд би. Азтай одтой явхад баярлаж бахдах ах бидэнд би, бардам давлин явхад ухаанаараа дарах ах бидэнд би, ахтан энэ хорвоо дэлхийн хүмүүн зээг түшиж биднийхэн аавын оронд аав болж нандин сайхан төв бүтээлцэж явахаар хорвоод мэндэлсэн танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Ахаа хайртай шүү. Дүү нар нь болон дүү нарынх нь гэр бүлүүдээс. Зөрөмж зэмлсэн Түшиг ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнд ирэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энхэн орчлон бүлээн байлаа шүү. Ах минь дээ. Аавын хайраар очилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Тийм ээ, бид ахтай хүмүүс тэр хүний энгэрээс аавын үнэр үнэртдэг. Энэ хүн миний түшиг тулгуур, бидний амьдралын тулгуур. Тулгууртай байхад дүү нар нь тэмцэнэ. Түжтээн байхад зовлонгоос чимээхгүй. Аз эз тосог яадаг юм, ард асаалтан танк байхад яах юм? Эвийг нь болоод ахыгаа өхөөр төөд байхад энэ амьдралд энгэрт нь багтаад болчихдөг юм даа. Ийм л тэнгэрэлэг эр хүн миний ах шүү. Хайртай даа. Хангар сайхан ахдаа дүү нар чинь баярлаж, талархаж шүтэж явдаг шүү. Баярлалаа. Хайртай шүү дүү нар. Энгэрт нь эрхэлж өссөн юм болохоор эцгийн шөнөөр нь үнэрийг нь санадагсан, эргэх хорвоод дүүдэлвхийсэн элэгэн холбоотой хангар ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөндөн ирэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байлаа шүү. Ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөндөн ирэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байлаа шүү. Ах минь дээ. За тэгээд сайн сайхан бүхний дээдэг танд болон таны амьдрал гэр бүлд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн эрхэм бэлгийг ахдаа зориулсан дүү нарт нь дүү нарын гэр бүл амьдралуудад дүүрэн баяртай дүүшин сайхан жаргал бүхний дээдийг өргөн хүсье.